Засгийн газрын өчигдрийн ээлжид бус хуралдаанаар эдийн засгийн хөгжлийн яамнаас боловсруулсан сум хөгжүүлэх төслийг хэлэлцсэн. Яамдаас 200 гаруй хүний бүрэлдэхүүнтэй 28 ажлын хэсэг, 21 аймаг 330 сум 38 суурин хилийн боомтд ажиллаж, иж бүрэн мэдээллийн санг бүрдүүлж цуглуулсан мэдээлэл материалдаа дүн шинжилгээ боловсруулалт хийсэн байна. Гэхдээ өмнө сум хөгжүүлэх зээл жинхэнэ нийтдээ хүрч чадахгүй явж ирсний эргэж хүмжилдэг. Энэ асуудлаар авилгатай тэмцэх газар хөдөлмөрийн яамны хамтарсан ажлын хэсэг өмнөгөө аймагт ажиллаад тодорхой саналуудыг боловсруулсан байна. Зохицуулж байгаа журам иргэний төлөөлөгчдийн хурлын баталсан журмуудыг нь бид нэр хянж үзээд санал боловсруулсан байгаа. Тэгээд хөдөлмөрийн сайд та харин бид нэр асуудал тавьад хөдөлмөрийн сайд маш нааштайгаар хүлээж аваад манай хөдөлмөрийн яамтай хамтраад манай газрын дарга хөдөлмөрийн сайд хоёрын хамтарсан тушаалгаараа ажлын хэсэг байгууллагад ажиллаж байгаа. Яг энэ сум хөгжүүлэх сангийн зээлийг зохицуулах журмыг нь шинжлэх асуудлаар. Тэгээд саяны энэ сундад ажилласан журмууд дээр ажилласан тоол бүгдүүлж санд боловсруулсан энэ сандлууд маань нэлээд төлхөө төр журмд орно. Сум хөгжүүлэх төслийн өөр нэг сектор нь үйлдвэрлэлийн салбар. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй 46 мянга гаруй жижиг дүнд үйлдвэрлэл эрхэлж байдаг бөгөөд цаашид төдөө орондод 16 мянган жижиг дүнд үйлдвэрлэл нэмж байгуулах хэрэгцээ байна гэж дүгнсэн байна. Тэгвэл энэхүү жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд зээл олох асуудал хамгийн чухал байдаг. Энэхүү зээлийн талаарх мэдээлэл иргэдэд хаалттай. Тухайн аймаг сумд үүргийн засаг дарга иргэдийн хурал ажиллагсад давуу байдлын ашиглан хамрагддаг болох нь авилгатай тэмцэх газраас орон нутагт явуулсан шалгалтаа илэрсэн байна. Харин энэ асуудалд аймаг сумын засаг даргууд хэлэхдээ иргэдийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх сонирхол баг тийм чадвартай хүн байдаггүй гэх тайлбарыг хэлдэг байна. Яг сумын засаг дарга нар тэр эрх барьж байгаа улсууд бол ийм л тайлбарыг хэлдэг байхгүй юу? А гэтэл яг юмаа хийж байгаа хүмүүс чин авч чаддгүй юм байлаа. Жишээ нь өчигдөр 5 дахь өдөр гэхэд тэр Монгол телевизээр Монголын үндэсний телевизийн сурвалжлагч нар өмнө Төв аймагт ажилласан байл л дээ сумдаар. Тэгэхэд тэнд нэг Баян Чандмын сумын нэг эмэгтэй байсан математикийн багш. Тэр эмэгтэй жишээ нь үнийн фирм байгуулчихсан. Айгүй сайхан аваа явж байгаа. Хамгийн гол асуудал нь санхүүгийн боломжгүй нэг хүндрэлтэй асуудал байдаг. Тэгэхэд ажиллах хүч нь бас олддоггүй гэсэн юм ярьж байгаа байхгүй. Тэгэхэд яг тэр юм хийж авах гэсэн хүн төсөл хамрагдах боломж байдгүй. Тэгээ зөвхөн малжуулах төсөл бид нар би нэг төслөө биччихэд хүлээж байгаа гэсэн яг бодит амьдрал дээр яг ийм л байгаа аахгүй юу. Сум хөгжүүлэх төслийн эхний шатны үр дүн хэлэлцээд 2014-16 оны улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөртөө үйлдвэрлэл боловсруулах асуудал ярагдж байгаа. Энэ үед өмнөх гажуудлаа засах нь чухал байна.